Хинт аймгийн Баянмөхөх сумын дийлэнх хэсэгт мал бэлтгэрлэх боломжгүй зудын нөхцөл байдалтай байна. Өнгөрсөн оны жилийн эцсийн тооллогоор 2000 гаруй 200 гаруй мянган толгой мал тоолуулснаас 30 гаруй мянган толгой мал нь зүй бусаар хорогдсон байдалтай байна. 11-12 дугаар сард орсон их хэмжээний цасны улмаас өвөлжилт хүндэрч эхэлсэн малчдын болон сумын өвс тэжээлийн нөөц дуусч малын хорогдол эрс нэмэгдсэн гэдгийг орон нутгийн удирдлагууд уламжиллаа. Готондо 1500 гарам богтой байсан. Одоо 300 богтой үлдлээ. 300-аа ч гэсэн аваад үлдчихмээр байна шүү дээ гэж. Ингээ явж байгаа жишээтэй. Дээрээс нь бэлэн мөнгөний хамсалт орцсон. Өнөөдөр мал нь энэ ч 40 сая төгрөгийн өртөгтэй байна. Бодол ус нь 20 21 2000 голоод энэ одоо зах зээлийн аншаар. Тэгэхээр одоо энэ малчны зээлийн нь одоо хүүгийн цогсоох хоошлуулах энэ дэр даруйхан арга хэмжээ авч өгөөч ээ. Малжуулах төслийн энэ шалгуур үзүүлэлтийг одоо зөөлж өгмөр ээ. Одоо энэ халамжаас нас цаачдаг, малын тоо цаачдаг, үс төс цаачдаг одоо 50 дахь шаардлага дээр нь зөөлрүүлж өгөөч гэж байна. За донор байгууллага буюу одоо энэ улаан загалмай, дэлхийн зөв олон улсын байгууллага ч гэсэндээ бас их өндөр шалгуур зөвлөлтөд орч ирж байна. Бага бод тоогоор нь биш, дандаа 20 чад толгой шилжүүлсэн. 70-300 малтай. Нэг бол 100-400 малтлага малтай гэх. Их баг мал нь хамаагүй хорогдлоо үсэж байгаа юм дээр энэ шалгуур зөвлөлт чинь тав хөрхөт нь цөөхөн болоод байна шүү гэдгийг бас хэлмээр байна. За дээрэс нь энэ улсын хэмжээнд яг юм ямар ч гэсэн бас малчин эмгтээгээс гарсан санал шүү энэ. Сэтгэл заслын үйл ажиллагааг явуулмаар байна. Тэгэхээр одоо малчид одоо ингэж олноороо очиад сэтгэл зүйч ирэнгүүт нь бөөндөө ирж хурал цуна гэдээ байхгүй шүү дээ. Тэгэхээр ямар байдлаар бид нэг сэтгэл санааны юунд ядгийг манай нөхөр малаа хорогдлоо гэдээ одоо арх ууж эхэлж байна. Одоо ян зэн зэн болчихгүй гэж айгаад байна гэсэн хүртэл явж байна. Зүүн аймагт ажиллаж байгаа засгийн газрын ажлын хэсгийн зүгээс улсын нөөцөөс олгож байгаа малын тэжээлийн төслөмжийг хүргэхээс гадна засанд боогдсон 100 гаруй өрх рүү зам гаргахаар шийдвэрлэв. Өнөөдөр бол ингээд одоо ихэнх нь малчны зээлтэй энэ малчны зээлийг бид төлөхгүй гэж байгаа юм биш, тодорхой хугацаагаар одоо хойшлуулах ийм боломжийг бидэнд гаргаж өгөөч. За ингээд одоо хүнд ийм зуудын байдалтай байгаа олон айл өрхүүд одоо өөр малаа барж байна. Тийм учраас энэ хүмүүсийг малжуулах ямар одоо болцоо байх вэ? Энэ бүх юмнуудыг л ирж хайж л одоо бид нар анхаарахгүй болохгүй байна. Энэ бол одоо зөвхөн нэг сум нэг аймгийн тухай асуудал биш. Улс орн даяар ер нь засуудын байдал. Энэ байгалийн гамшигт үзэгдлийн энэ давтамж тоо гэдэг чинь одоо 30 өнгөд 40 дахин нэмэгдэнэ гэсэн бид нар бол ер нь одоо итгэхгүй л яваад байсан. Гэтэл бол энэ ч ерөөс маш аимшигтай байна шүү дээ. Олон малчин өрх амжиргааны их үүсвэр болсон малаасаа салж байгаа учраас тэдний нийгмийн асуудалд онцгой анхаарах шаардлагатай хэлж байлаа. Хинтээ аймгийн хэмжээнд 220 орчим мянган толгой мал хорогджээ.